Хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хууль 11 жилийн өмнө батлагдаад 6 жилийн өмнө шинжилгээний хариулга нь батлагдсанаас хойш 2 дахь удаагийн улсын хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл их хурлаар хэлцэгдэх гэж байгаамаа. Тэгээд өмнөх 5 жилийн үндсэн чиглэлийн төлөвлөлтийн хэрэгжилт хангалтгүй байгаа талаар байнгын хорвоон дээр тавьсан ихтгэл танилцуулгын үеэр бас ийм дүгнэлт гарсан байна. Тэр ер нь бол үндсэн шалтгаан нь бол хэмжиж чадахгүй байгаа, хэмжиж чадахгүй бол хянаж чадахгүй бол удирдах буюу асуудлыг шийдвэрлэж чадахгүй гэсэн тийм зүй тогтол харагдаж байгаа юм байна. За тэгэхээр ингээд дараах саналуудыг хэлмээр байна. Нэгдүгээрт нь болохоор энэ үндсэн чиглэлийн хүрээнд зорилго, үр дүн, шалгуур үзүүлэлт, арга хэмжээ, төсөв гэсэн ийм гинжин холбоосыг бүх салбарт нэг загвараар мөрдүүлэх шаардлагатай гэж үзэж байна. Ерөнхий сайдаа. Өөрөөр хэлбэл нэг хэм хэмжээ. Хоёрдугаар үндсэн чиглэлийн хэрэгжилтийн үр дүнг 4 жилийн эцэст улсын хурлын төвшөнд нэг удаа дүгнэх биш. Явцыг жил бүр сар бүрээр нь захин байдлаар хяналтын систем бүрдүүлээд ингээд хардаг бол зөв байна гэж үзэж байна. Сүүлийн үеийн судалгаагаар хиймэл оюуны буюу бүтээмэл оюуны үр өгөөж төрийн энэ ашиг төлөвийн коэффициентийг нэмэгдүүлэхэд 70 хүртэлх хувиар боломж авчирж байгаа, хэмнэлт авчирж байгаа, үр дүн авчирж байгаа гэсэн зүйл байгаа. Тэр утгаараа энэ захим дотроо бол хиймэл оюунд ашигласан хэлбэрлүү бас оруулмаар байна. За жилийн зорилт төсвийн хөтөлбөрүүдийн хүрээнд жилийн хөгжлийн төлөвлөгөө дарамтгүй дундаж төсөв гүйцэтгэлийн гэрээг үндсэн чиглэлийн шалгуур үзүүлэлттэй холбож програм төсвөлтийн зарчим шилжихийг бас санал болгож байна. За аймаг тус бүр орон нутгийн нэгж үндсэн чиглэлтэй 3-5 үндсэн шалгуур үзүүлэлтээр ерөнхий сайтай тодорхой гэрээ байгуулан ажиллаад хэрэгжилтийн үр дүнгээр нь санхүүжилтийн татаас урамшууллын хэмжээг тогтоож олох нь зүйтэй гэсэн саналыг бас хэлмээр байна. За үндсэн чиглэлийн хэрэгжилтийн явц үр дүнд хөндлөнгийн үнэлгээг хараат бус бие даасан байгууллагаар хийлгээд улсын хурал дээр сонсч болно гэсэн саналыг бас хэлэх гэж байгаа. За энэ талаар шаардлагатай гэж үзвэл холбогдох хуульд нэмэлт өөрчлөлт оруулах боломж байна гэж харж байгаа. За мөн бас үндсэн чиглэлийн салбар бүрийн багцыг төлөвлөх хяналт шинжилгээ үнэлгээ хийхдээ загвар програм хангамж бүхий техникийн хатуу зөвлөлн дэд бүтцийг бүрдүүлээд үндсэн чиглэлийн шалгуур үзүүлэлтийн хэрэгжилтийн явцыг эрт тод байлгахыг бас энэ эдийн засгийн хөгжлийн яам бас хийвэл үр дүнтэй гэж харж байгаа учир сайдаа. Үндсэн чиглэлийн гол индикаторын тодорхойлолт, тооцооллын арга, өгөгдлийн форматыг холбогдох сайдуудын хамтарсан тушаалаар батлаад бүх байгууллага мөрдөж ажиллах нь бас бүтээмжийг нэмэгдүүлэх юм байна гэж харж байгаа. Зөв нэг жишээ татхад бид ингээд утаатай холбоотой асуудлыг сүүлийн 10 гаруй жил ярьсан, байгууллага нь 8 удаа субъектээ сольсон, заримдаа нэг эрүүл мэндийн яам, заримдаа хот, заримдаа уур амьсгал орчны байгаль орчны яам, заримдаа эрчим хүчний яам, заримдаа ерөнхийлөгчийн хам газар гэж явагдсан. Тэр аливаа нэг асуудал дээр тогтвортой хариуцлага хүлээх эзэн байхгүй, салбар хоорондын дундын ойлголцол муутай. Тэгсэн ернээсээ тусдаа нэг засгийн газар мөртлөөсөө дотроо гарч байгаа шийдвэрүүд нь уялдаа холбоо багтай, эргээд тэр нь хэмжих нэгжгүйгээс болоод ямар ч гэгээлэг хөгжлийн төлөвлөгөө хөтөлбөр байсан хэмжиж чадахгүй дээр болоод унаад байгаамаа. Тэм учраас бас Монгол Улсын ерөнхий сайдтай бас шатрын спортын хүн энэ улс орны хөгжил дэвшил дээр төлөвлөлт гэдэг юмыг хэмжих нэгжтэй нь шинжлэх ухаанч байдлаар ингэж хангахад энэ 5 жилийн хөтөлбөртөө тусгаасаа гэсэн саналыг хэлмээр байна. Санал хэлж байгаа. Тодруулах. За, Цандаа шилтэр хэрэгцээд. За, Эрдэнэ улгын асуултанд хариулъя. Яг ийм шалтгааны улмаас үндсэн хуулинд үндсэн хуулийн 25-1-7-д хөгжлийн бодлого төлөвлөлт доктортой байна гэсэн заалтыг харуулсан. 2019 он хүртэл үндсэндээ өнгөрсөн 20-30 жилийн хамгийн алдаа бол яг таны ярьж байгаа нэгдсэн бодлого төлөвлөлтгүй 174 хөгжлийн бодлого баримтчиг хоорондоо уялдаа холбоогүй, хэрэгжидэггүй, урайлга зөнгийн шин чанартай хэмжиж болохгүй. Ийм учраас үндсэн хуульчлах замаар хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуулинд 2021 оны 1-р сарын 26-нд лөө 19 онд орсон үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг үндсэн хуулиар баталгаажуулаад хөгжлийн төлөвлөлт гэдэг бол хөгжлийн бодлогын хэмжигдэхүйц зорилтуудыг үе шаттайгаар тодорхой хугацаанд хэрэгжүүлэхээр тодорхойлсон хөтөлбөр боловсруулах үйл ажиллагааг хүртэл тодорхойлоод шинжлэх ухааны үндэстэй байхаар заагаад ингээ урт хугацааны хөгжлийн бодлого, дунд хугацааны хөгжлийн баримтчиг буюу 5 жилийн үндсэн чиглэл, 5 жилийн үндсэн чиглэл дээрээ үндэслээд аймгийн засаг аймаг орон нутгийг хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл, хөгжлийн зорилттой хөтөлбөр,
За энэсээ үндэслээд засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн 5 жилийн хөтөлбөрөөр хэрэгжүүлэх засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр гаргах ёстой. Наривчлсан төлөвлөгөө нь. Ингээ бүх салбаруудын тоо уялдаа холбоотой нэгдсэн бодлоготой болж байгаа. Бүх салбарууд хэдүүгүй бүх аймаг сум хурлын дотор нэгдэж гарах ёстой ийм хууль батлсан байхгүй юу? Одоо энэ улсын хурлын хууль та хуулиа үзэх юм бол за ингээ энэ хуулийн дагуу улсын хөрөнгө оруулалтын хөтөлбөрийг батлана. Одоо хамт батлах гэж байна. Энэний дагуу улсын хөгжлийн жилийн төлөвлөгөө батлана. Жилийн төлөвлөгөөгөө яг энэ хэмжигдэхүүс нэгжээр батлана. За жилийн төлөвлөгөөнд үндэслэж улсын төсөв батлах. Ингээд энэ бодлого бүгд уйлах ёстой. Хамсалтай нь энэ хилцүүлгийн явцдаар нэг улсын жилийн төлөвлөгөө нь энэ 5 жилийн үндсэн чиглэлтэйгээ уйлдаж батлагдах ёстой байтал одоо мөрөөдлийн жагсаалт болоод тэлээд баталсан тохиолдол одоо өнгөрсөн хэрэг дээр гарсан юм учраас төсөв бол зэгстэй болоход маш хүндрэл учруулсан. Ийм учраас энийг хаана анхаарч энэ хөгжлийн бодлого төлөлтийн нэгдсэн байх зарчмыг улсын хурал, засгийн газар бүх салбарын түвшинд анхаарч ажиллах шаардлага. Тэгжээж энэ бодиттой баримтж болж байгаа. Хуультай хуульчлаад энэ таны хэлж байгаа бүх юмыг ууланд заацсан. Хууль маань хэрэгжихгүй яваад байгааг л одоо бид хэрэгжүүлэх гэдэг.